Эвшээсэн тагна цагаа юр бэлдэггүй эвшээсэн тагна. Миний зэважин бас хам машинууд муу гутгаж тунцах гизаачихсан зам. Миний характерын цом их ажил дууссан дараа жилийн цом. Олон дурсамжаар дүүрэн настай хүний үсэн зүрхийг орцонд шүүрэн. Миний жаргал бас олон хэрэг хүлээх хэрэг зэрэг яргалахаас олон. Чимсахан дээрээс үсэрсэн чинь нэг пистакин дээрээс учвал хэний буруу? Доор явсан хүний буруу. Нэг парын дээрээс тасарч ирсэн охин одоо төчөнд бол хэний буруу? Ноол болсон хүний буруу. Хуулин аягүй сонин сэтгүүлэн зөвхөн хонин тэтгэүүлэн дааж Улаанбаатар олон хоньтой ядаргатай хахуулан ажил зогсоож зарцуулан яаж тийм их мөнгө олох үү? Хүн зүтэл хаасайгүй аа байгу гар салгаагүй болохоор аль ч надад заа гээгүй. Энд би айгаад байна. Яагаад та найгаад байна? Яагаад та зоох газаа ийм удаан хайгаад байна? Миний зэважин бас хам машинууд муу гутгаж тунцах гизаачихсан зам. Улаанбаатар Миний характерын цом их түлсэн ажил дууссан дараа жилийн цом. Улаанбаатар Олон дурсамжаар дүүрэн настай хүний үсэн зүрхийг орцонд шүүрэн. Улаанбаатар Миний жаргал бас олон хэрэг хүлээх хэрэг зэрэг яргалахаас олон. Улаанбаатар. Бүрэг. Is picking. Can you guess which Saja version it is before the reveal? Let's find out. Round one. Эвшээсэн тагна. Эвшээсэн тагна. Эвшээсэн тагна. Эвшээсэн тагна. Садан морил, аль Улаанбаатар ойрол. Улаанбаатар хот биш удаан унах сойрол хот биш. Тэр бол тэмцээн. Хүмүүс бидний хэлээр гарах гэж байгаа туруу гараа хэмжээн хоосон. Мөртлөө сагсуу. Нэг л гадаа гялалзах мөртлөө гэрт нь байхгүй магсуу. Хатаага дийлэж баршгүй. Бид нар яг л бохор аквариумдаа хоригдчихсан загаснууд ажилгүй тэгсэн мөртлөө яруу. Тэгсэн мөртлөө дандаа хурдан цаг баригдаа тааруу. Даруу. Улаанбаатарын өвөл чихүн хүйтэн. Хүмүүс их нь харьцаж байгаа байдалтай яг дүрцэн. Дүрцэн. Удаандаа илэрм ишээсэн тагна. Ухаантай харагдах гэж хичээсэн тагна. Таталзан илүү их тэжээсэн тагна. Цагаа юр барьдаггүй эвшээсэн тагна. Улаанбаатар Миний зэважин бас хам машинууд муу гутгаж тунцах гизаачихсан зам. Улаанбаатар Миний характерын цом их түлсэн ажил дууссан дараа жилийн цом. Улаанбаатар Олон дурсамжаар дүүрэн настай хүний үсэн зүрхийг орцонд шүүрэн. Улаанбаатар Миний жаргал бас олон хэрэг хүлээх хэрэг зэрэг яргалахаас олон. Улаанбаатар Муу муудаа дээрэлхүү алив даргийнхаа нэрийг хэлээ эрэлгүй мөнхийг бол зээлэлтгүй бараг түлхвчээ хаягдсан бол ингэж удаан нэрвшгүй дүгнэм номын хавцаан ялгаж чадсан хүнийг зөвхөн өмсөж зүүсэн хувцаар нь хүн гэж чадахгүй зарцаар нь хүнийг биш тоогоо шошгыг хамгийн түрүүнд данцаар нь. Нийгмийн яруу байсан багийн хүний мууд маш дуртай дарга байсан багийн чихэр нүур тулангууд гар байсан багийн хүний хармаар өнгийн сар байсан багийн. Даги маги хаги саги буги чаги тоглоход амар болсон байна удаа дуги даги гүдэг талбай байхгүй болох муудах газар зөндөө. Учир нь чи баригдаж байгаа барилга өндөө. Удаандаа илэрэм ишээсэн тагна ухаантай харагдах гэж хичээсэн тагна таталзан илүү их тэжээсэн тагна цагаа юр барьдаггүй эвшээсэн тагна. Улаанбаатар Миний зэважин бас хам машинууд муу гутгаж тунцах гизаачихсан зам. Улаанбаатар Миний характерын цом их түлсэн. Ажил дууссан дараа жилийн Улаанбаатар. Олон дуусан жаргав. Настай хүний өгсөн түүхийг орсон зэн шүү. Улаанбаатар. Миний жаргал бас олон. Хэрэг хүлээх хэрэг зэрэг яргалахаас болон. Жимсахан дээрээс үсэрсэн чинь нэг бистакин дээрээс учвал хэний буруу. Доор явсан хүний буруу. Нэг парын дээрээс тасарч явсан охин болоод хүчин бол хэний буруу. Ноол болсон хүний буруу. Хуулин аягүй сонин сэтгүүл нь зөвхөн хонин зэтгүүл нь тааж Улаанбаатар олон хоньтой. Ядаргаатай хахуулан ажил зогсоог зарцуулан яаж тийм хүүхд олох үү? Хүн цутал хаашайгүй аавайгүй гар салгаагүй болохоор аль ч надад заагээгүй. Энд би айгаад байна. Яагаад та айгаад байна? Яагаад та зоох газраа ийм удаан хайгаад байна? Миний диваажин бас там машинууд нь гулгаж тулах гялайчихсан зам. Улаанбаатар. Миний характерын цом их нүүсэн ажил дууссан дараа жилийн цом. Улаанбаатар. Олон дурсамжаар дүүрэн настай хүний өгсөн түүхийг орсон шүүрэн. Улаанбаатар. Миний жаргал бас олон хэрэг хүлээх хэрэг зэрэг яргалахаас болно. Улаанбаатар. Summon the turtle. An enemy has been slain. Launch attack. An ally has slain the turtle. Launch attack. Татан морил, алив Улаанбаатар ойрол. Улаанбаатар хот биш удаан унах сойрол хот биш. Тэр бол тэмцээн. Хүмүүс тэдний хэлээр гарах гэж байгаа гурав гараа гинтэн хорсон. Мөртлөө сагсуу. Нэг л гадаа гялалзах мөртлөө гэрт нь байхгүй магсуу. Утагаа дийлэж баршгүй. Бид нар яг л бохир аквариумд хоригдчихсан загас ажилгүй тэгсэн мөртлөө яруу. Тэгсэн мөртлөө дандаа бодсон цаг барихтаа тааруу. Даруу. Улаанбаатарын өвөл чихэн хүйтэн. Хүмүүсийг нь харьцаж байгаа байдалтай яг дүйцэн. Дүйцэн. Утаандаа илэр мишээсэн дагин. Ухаантай харагдах гэж хичээсэн дагин. Цацалзан илүү их хичээсэн дагин. Цагаа юр байдаггүй хичээсэн дагин. Улаанбаатар. Миний диваажин бас там. Машинууд нь гулгаж тулах гялайчихсан зам. Улаанбаатар. Миний характерын цом. Их нүүсэн ажил дууссан дараа жилийн цом. Улаанбаатар. Олон дурсамжаар дүүрэн. Настай хүний өгсөн түүхийг орцонд шүүрэн. Улаанбаатар. Миний жаргал бас олон. Хэрэг хүлээх хэрэг зэрэг яргалахаас болно. Улаанбаатар. Муу муудаа дээрэлхүү. Алив даргийнхаа нэрийг хэлээ эрэлгүй. Мөнхийг бол зээлэлгүй. Бараг түрийвчээ хаягдсан бол ингэж удаан дээрэлхүү. Дүгнэн номыг хавтсаар нь ялгаж харсан хүнийг зөвхөн үзэж зүүсэн хувцсаар нь хүн гэж харахгүй зарцаар нь хүнийг юм биш ногоо шошгыг хамгийн түрүүнд ганцаар нь. Нэг л их яруу байсан багийн хүний мууд маш дуртай дарга байсан багийн чихэн нүүр тулангууд гар барьсан багийн хүний хармаар өнгийн сар байсан багийн. Даги маги хаги саги буги чаги тоглоход амар болсон байна урдаа дуги даги хүлэх талбай байхгүй болсон нуугдах газар зөндөө. Учир нь чи барьж байгаа байдлаа өрнөдөө. Утаандаа илэр мишээсэн дагин ухаантай харагдах гэж хичээсэн дагин цацалзан илүү их хичээсэн дагин цагаа юр барьдаггүй хичээсэн дагин. Улаанбаатар. Миний диваажин бас там машинууд нь гулгаж тулах гялайчихсан зам. Улаанбаатар. Миний характерын цом их нүүсэн ажил дууссан дараа жилийн цом. Улаанбаатар. Олон дурсамжаар дүүрэн настай хүний өгсөн түүхийг орцонд шүүрэн. Улаанбаатар. Миний жаргал бас олон хэрэг хүлээх хэрэг зэрэг яргалахаас болно. Жимсахан дээрээс үсэрсэн чинь нэг бистакин дээрээс учвал хэний буруу. Доор явсан хүний буруу. Нэг парын дээрээс тасарч явсан охин болоод хүчин бол хэний буруу. Ноол болсон хүний буруу. Хуулин аягүй сонин сэтгүүл нь зөвхөн хонин зэтгүүл нь тааж Улаанбаатар олон хоньтой. Ядаргаатай хахуулан ажил зогсоог зарцуулан яаж тийм хүүхд олох үү? Хүн цутал хаашайгүй аавайгүй гар салгаагүй болохоор аль ч надад заагээгүй. Энд би айгаад байна. Яагаад та найгаад байна? Яагаад та зоох газраа ийм удаан хайгаад байна? Миний диваажин бас там машинууд нь гулгаж тулах гялайчихсан зам. Улаанбаатар. Миний характерын цом их нүүсэн ажил дууссан дараа жилийн цом. Улаанбаатар. Олон дурсамжаар дүүрэн настай хүний өгсөн түүхийг орцонд шүүрэн. Улаанбаатар. Миний жаргал. Бас олон. Хэрэг хүлээх зэрэг яргалахаас болно. Улаанбаатар. Hide in the shadow. Launch attack has been slain. Launch attack. Decade. Татмарэл аль Улаанбаатар ойрол. Улаанбаатар хот биш, утаа нундаг сойрол хот биш. Тэр бол тэмцээн. Хүмүүс тэдний хэлээр гарах гэж байгаа гурав гараа хинтэн хоосон мөртөө сагсун. Нэг л гадаа гялалзах мөртөө гэрт байхгүй магсуу. Утаагаа дийлж барсгүй бид нар яг л бохор аквариумдаа хоригдчихсан загаснууд ажилгүй гэсэн мөртөө яруу гэсэн мөртөө дандаа хурдан цаг баригдаа тааруу даруу. Улаанбаатарын өвөл чихүн хүйтэн хүмүүс их нь харьцаж байгаа байдалтай яг дүрцэн дүрцэн утаандаа мишээсэн тагина ухаантай харагдах гэж хичээсэн тагина татанлан илүү их тэжээсэн тагина цагаа юр барьдаггүй эвшээсэн тагина. Улаанбаатар миний диваажин бас там машинууд нь гулгаж тавдах гялалзсан зам. Улаанбаатар миний характерын цом нэгтэнсэн ажил дууссан дараа жилийн цом. Улаанбаатар олон дурсамжаар дүүрэн настай хүний өмсөн цүнхийг орцонд шүүрэн. Улаанбаатар миний жаргал бас олон хэрэг хүлээх зэрэг яргалахаас олон. Улаанбаатар муу муудаа дээрэлхүү алив даргийнхаа нэрийг хэлээ ээрэлгүй мөнхийн гоцэлэлгүй бараг түрийвчээ аялсан бол ингэж удаан нэрвсгүй дүгнэн номыг хавцаар нь ялгаж чадсан хүнийг зөвхөн өмсөж зүүсэн хувцсаар нь хүргэж чадахгүй зарцаар нь хүнийг нь биш ногоо шошгыг хамгийн түрүүнд анзаарна. Нэгэн яруу байсан багийн хүний мууд маш дуртай дарга байсан багийн чихэнд нүүр тулангууд гар байсан багийн хүний хармаар үгийг сар байсан багийн. Даги маги хаги саги буги чаги тоглоход амар болсон байна урдаа дуги даги. Гүйдэг талбай байхгүй болсон нуугдах газар зөндөө. Учир нь чи баригдаж байгаа барилга өндөө. Мишээсэн тагина ухаантай харагдах гэж хичээсэн тагина татанлан илүү их тэжээсэн тагина цагаа юр барьдаггүй эвшээсэн тагина. Улаанбаатар миний диваажин бас там машинууд нь гулгаж тавдах гялалзсан зам. Улаанбаатар миний характерын цом их зүйлсэн ажил дууссан дараа жилийн цом. Улаанбаатар олон дурсамжаар дүүрэн настай хүний өмсөн цүнхийг орцонд шүүрэн. Улаанбаатар миний жаргал бас олон хэрэг хүлээх зэрэг яргалахаас болно. Чимсакан дээрээс өсөсөн чинь нэг пистакэн дээрээс учир хэний буруу. Доор явсан хүний буруу. Нэг парын дээрээс тасарч явсан охин одоо хүчин дөбөл хэний буруу. Ноол болсон хүний буруу. Одон аягүй сонин сэтгүүл нь зүгээр онин зэтгүүл нь дааж Улаанбаатар олон хоньтой ядаргаатай хахиулан ажил зогсоож зарцуулан яаж тиймэрхүү олон хөвтэй. Хүн цутал хаасайгүй аа байгу гар салгаагүй болохоор аль ч надад заагээгүй. Энд би айгаад байна яагаад та найгаад байна яагаад та зоох газраа ийм удаан хайгаад байна. Миний диваажин бас там машинууд нь гулгаж тавдах гялалзсан зам. Улаанбаатар миний характерын цом их зүйлсэн ажил дууссан дараа жилийн цом. Улаанбаатар олон дурсамжаар дүүрэн настай хүний өмсөн цүнхийг орцонд шүүрэн. Улаанбаатар миний жаргал бас олон хэрэг хүлээх зэрэг яргалахаас болно. Улаанбаатар. Initiate retreat. Хоёр олон. An enemy has been slain. Word. Initiate retreat. Karma is fast. Татмарэл аль Улаанбаатар ойрол. Улаанбаатар хот биш, утаа нундаг сойрол хот биш. Тэр бол тэмцээн. Хүмүүс тэдний хэлээр гарах гэж байгаа гурав гараа гинтэн хоосон.. мөртлөө сагсуу. Нэг л гадаа гэлэн мөртлөө гэрт хүн байхгүй магсуу. Утагаа дийлж баршгүй. Бид нар яг л бохор аквариумдаа хоригдсон загснууд ажилгүй гэсэн мөртлөө яруу. Тэгсэн мөртлөө дандаа хурдан цаг баригдаа тааруу. Даруу Улаанбаатарын өвөл чихүн хүйтэн. Хүмүүсийг нь харьцаж байгаа байдалтай яг гүйтэн. Гүйтэн. Утаандаа хэлээр мишээсэн дагин. Ухаантай харагдах гэж хичээсэн дагин. Татамсан илүү их тэжээсэн дагин. Цагаа юр барьдаггүй эвшээсэн дагин. Улаанбаатар миний диваажин бас там. Машинууд муулгаж тулах гялаажсан зам. Улаанбаатар миний характерын цом. Их төлсөн ажил дууссан дараа жилийн том. Улаанбаатар олон дурсамжаар дүүрэн. Настай хүний үүсэн цүнхийг орцонд шүүрэн. Улаанбаатар миний жаргал бас зовлон. Хэрэг хүлээх хэр зэрэг яргалтаас олон. Улаанбаатар муу муудаа дээрэлхүү. Алив даргийнхаа нэрийг хэлээ ээрэлгүй. Мөнгийг бол зээлэлгүй. Бараг түрийвчээ хаягдсан бол ингэж удаан нэрвсгүй. Дүгнэн номыг хавцаар нь ялгаж чадсан хүнийг зөвхөн өмсөж зүүсэн хувцсаар нь түгэж чадахгүй зарцаар нь хүнийг нь биш ногоо шошгыг хамгийн түрүүнд дансаар нь. Мэргэжлийн яруу байсан багийн хүний мууд маш тухтай дарга байсан багийн чихэр нүүр тулангууд гар байсан багийн хүний хармаар өгийн сар байсан багийн. Даги маги хаги саги буги чаги тоглоход амар болсон байны урдаа дуги даги. Гүйдэг талбай байхгүй болсон нуглах газар зөндөө. Учир нь чи баригдаж байгаа байдлаар өндөө. Утаандаа хэлээр мишээсэн Ухаантай харагдах гэж хичээсэн дагин. Таталзан илүү их тэжээсэн дагин. Цагаа юр барьдаггүй эвшээсэн дагин. Улаанбаатар миний диваажин бас там. Машинууд муулгаж тулах гялаажсан зам. Улаанбаатар миний характерын цом. Их төлсөн ажил дууссан дараа жилийн том. Улаанбаатар олон дурсамжаар дүүрэн. Настай хүний үүсэн цүнхийг орцонд шүүрэн. Улаанбаатар миний жаргал бас зовлон. Хэрэг хүлээх хэр зэрэг яргалах олон. Чи лакан дээрээс өсөсөн чинь нэг биш лакан дээрээс учир хэний буруу. Доор явсан хүний буруу. Нэг парын дээрээс тасарч ирсэн охин болоод хүчин хэний буруу. Ноолсон хүний буруу. Хууль нь аягүй сонин сэтгүүл нь зөвхөн хонин тэтгэүүл нь даанч Улаанбаатар олон хоньтой. Ядаргаатай хахуулан ажил зогсоож зарчуулан яаж тиймэрхүү олох хөвтэй. Хүн зутал хаасайгүй аавайгүй гар салгаагүй болохоор аль ч надад заа гээгүй. Энд би айгаад байна. Яагаад та найгаад байна. Яагаад та зоох газаа ийм удаан хайгаад байна. Миний диваажин бас там. Машинууд муулгаж тулах гялаажсан зам. Улаанбаатар миний характерын цом. Их төлсөн ажил дууссан дараа жилийн том. Улаанбаатар олон дурсамжаар дүүрэн. Настай хүний үүсэн цүнхийг орцонд шүүрэн. Улаанбаатар миний жаргал бас зовлон. Хэрэг хүлээх хэр зэрэг яргалахаас болно. Улаанбаатар. Launch attack! Superb control. Instant kill! Unstoppable! Double kill! Launch attack! Татвар аль Улаанбаатар ойрол. Улаанбаатар хот биш удаан дундах сойрол хот биш. Тэр бол тэмцээн. Хүмүүс тэдний хэлээр гарах гэж байгаа дуруу гараа гинтэн хоосон. Мөртлөө сагсуу. Нэг л гадаа гэлэн мөртлөө гэрт нь байхгүй магсуу. Утагаа дийлж баршгүй. Бид нар яг л бохор аквариумдаа хоригдсон загснууд ажилгүй гэсэн мөртлөө яруу. Тэгсэн мөртлөө дандаа хурдан цаг баригдаа тааруу. Даруу Улаанбаатарын өвөл чихүн хүйтэн. Хүмүүсийг нь харьцаж байгаа байдалтай яг гүйтэн. Гүйтэн. Утаандаа хэлээр мишээсэн дагин. Ухаантай харагдах гэж хичээсэн дагин. Таталзан илүү их тэжээсэн дагин. Цагаа юр барьдаггүй эвшээсэн дагин. Улаанбаатар миний диваажин бас там. Машинууд муулгаж тулах гялаажсан зам. Улаанбаатар миний характерын цом. Их төлсөн ажил дууссан дараа жилийн том. Улаанбаатар олон дурсамжаар дүүрэн. Настай хүний үүсэн цүнхийг орцонд шүүрэн. Улаанбаатар миний жаргал бас зовлон. Хэрэг хүлээх хэр зэрэг яргалахаас болно. Улаанбаатар муу муудаа дээрэлхүү. Алив даргийнхаа нэрийг хэлээ ээрэлгүй.. Мөнхийн бол зээлэцгүй. Бараг түрийвчээ хаягдсан бол ингэж удаан нэрвцгүй. Дүгнэн номыг хавцаан. Ялгаж чадсан хүнийг зөвхөн үзэж зүйсэн хугацаан. Хүргэж чадахгүй зарцаар. Хүнийг биш логос шашныг хамгийн түрүүнд ганцаар. Нэг л их яруу байсан багийн хүний мууд маш тухтай дарга байсан багийн чихэнд мөр тулангууд гар байсан багийн хүний хамар угийн сар байсан багийн. Даги маги, хаги саги, буги жаги. Тоглоход амар болсон байна урдаа дуги даги. Хүндэг талбай байхгүй болсон нуух газар зөндөө. Учир нь чи барьдаж байгаа байдал өндөө. Дандаа илэр мишээсэн дагин. Ухаантай харагдах гэж хичээсэн дагин. Татгалан илүү их тэжээсэн дагин. Цагаа ер барьдаггүй эвшээсэн дагин. Улаанбаатар энэ зэважин болсон. Машинууд нь унагаж тулах гялаажсан зам. Улаанбаатар миний характерын цом. Их зүсэн ажил дуусан дараа жилийн том. Улаанбаатар олон дурсамжаар дүүрэн. Настай хүний үүсэн түүхийг орцонд шүүрэн. Улаанбаатар миний яргал бас зовлон. Хэрэг хүлээх хэрэг зэрэг яргалахаас болно. Чи цаахан дээрээс үтэрсэн чинь Би дахин дээрээс очвол хэний буруу? Доор явсан хүний буруу. Нэг парын дээрээс тасарч явсан охин одоо төчөнд бол хэний буруу? Ноолсон хүний буруу. Хуулин аягүй сонин сэтгүүлэн зөвхөн хонин тэтгэвлэн давж Улаанбаатар олон хоньтой. Ядаргаатай хавхуулан ажил зогсоог зохицуулан яаж тийм их мөнгө олох вэ? Хүн зутал хаашайгүй хаа байггүй Гар салгаагүй болохоор аль ч надад заа гээгүй. Энд би айгаад байна. Яагаад та найгаад байна? Яагаад та зоох газраа ийм удаан хайгаад байна? Энэ зэважин болсон. Машинууд нь унагаж тулах гялаажсан зам. Улаанбаатар миний характерын цом. Их зүсэн ажил дуусан дараа жилийн том. Улаанбаатар олон дурсамжаар дүүрэн. Настай хүний үүсэн түүхийг орцонд шүүрэн. Улаанбаатар миний жаргал бас зовлон. Хэрэг зэрэг яргалахаас болно. Улаанбаатар. Initiate retreat. Your team destroyed the turret. For justice. Karma. Ally has been slain. Initiate retreat. Татам ойрол, алив Улаанбаатар ойрол. Улаанбаатар хот биш удаан унах сойрол хот биш. Тэр бол тэмцээн. Хүмүүс тэдний хэлээр гарах гэж байгаа туруу гараа гинтэн хорсон. Мөртөө саксуу нэг л гадаа гялаа зөвхөн мөртөө гэртэн байхгүй максуу утагаа дийлэж баршгүй. Бид нар яг л бохор аквариумдаа хоригдсон загснууд ажилтнууд тэгсэн мөртөө яруу. Тэгсэн мөртөө дандаа хурдан цаг баригдаа тааруу. Даруу Улаанбаатарын хүмүүс чихэн хүйтэн. Хүмүүс их нь харьцаж байгаа байдалтай яг туйцэн туйцэн. Утаанда илэр мишээсэн дагин. Ухаантай харагдах гэж хичээсэн дагин. Татгалан илүү их тэжээсэн дагин. Цагаа ер барьдаггүй эвшээсэн дагин. Улаанбаатар миний зэважин болсон. Машинууд нь унагаж тулах гялаажсан зам. Улаанбаатар миний характерын цом. Их зүсэн ажил дуусан дараа жилийн том. Улаанбаатар олон дурсамжаар дүүрэн. Настай хүний үүсэн түүхийг орцонд шүүрэн. Улаанбаатар миний жаргал бас зовлон. Хэрэг хүлээх зэрэг яргалахаас болно. Улаанбаатар муу муудаа дээрэлхүү алив даргийнхаа нэрийг хэлээ эрэлгүй. Аятайхан байгаарай.